Засгийн газрын бүтэц батлагдаж, бүрэлдэхүүн бас одоо бүрдэж ингээд ажилдаа орж байгаа. Тэгэхээр энтэй уялдаад бас хийх ажлууд гарна л да. За, Монгол улсын эдийн засгийн байдлыг ингээд аваад үзэхээр санхүү эдийн засгийн гүн хямралд орсон, хөгжил одоо мухардсан ийм дүр зураг одоо харагдаад байт юм л да. Харагч байна л да. Тэгэхээр энэ хөгжлийн мухардал, санхүү эдийн засгийн хямрал юунаас үүдэлтэй байд ингээд үзэхээр төрийн буруу тогтолцоо гэдэг юм руу яваад орчдөг. Төрийн тогтолцоотой холбоотой асуудал руу орчиж. Тэгээд төрийн буруу тогтолцоо түүнээс үүдэлтэй улс төржилт. Улс төржилтөөс үүдэлтэй боловсон хүчний мэдлэг чадварын хомсдол. За, түүнээс үүдэлтэй санхүү эдийн засгийн алдаатай бодлого. Сахилах хариуцлагагүй одоо сахилах хариуцлагагүй тогтолцоогүй хөгжил гэсэн ийм дүгнэлт бол гардаг юм аа. Тэгэхээр манай дүүсэд байгаа энэ санхүү эдийн засгийн хямрал бол зах зээлээс биш. Одоо өөрөөр хэлбэл улс төрөөс өгчлээ ийм хямрал болоод байгаа. Ийм учраас төрийн тогтолцоогоо өөрчлөх ийм шаардлага бол одоо үсээд байгаа юм аа. Ийм учраас засгийн газар ажиллаж эхэлж байгаатай холбогдуулаад урд нь үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулах нэлээд олон орлогууд хийчихсэн, ажлын хэсгүүд ажиллаж байсан. Тэгэхээр энэ ажлыг нэлээд эрчимтэй хийж төрийн тогтолцоогоо боловсронгуй болгох чиглэлд бид ажиллах шаардлага байгаа юм аа. Зах зээлд мөнгө нийлүүлээд энэ хямралыг бид давахгүй. Төрийн тогтолцоогоо өөрчилж бид одоо энэ хямралыг давнаа гэж. Улс орны хөгжилд эдийн засаг чухал биш, төрийн тогтолцоо чухал гэсэн одоо тийм үг байдаг. Тийм учраас төрийн тогтолцоогоо боловсронгуй болох шаардлага бол байна. Төрийн тогтолцоог яаж боловсронгуй болох гэж байна гэхээр монголчууд эвлэлдэж нэгдэж чаддаг. За, тэгээд засгийн газар маань илүү одоо эрх мэдэлтэй, чөлөөтэй ажиллаж болдог их олон хөвлөрүүд байгаа. Энийг одоо бид сонгож ажиллах юм шаардлага бол байгаамаа. За, хямрал хүндрэл бэрхшээлээс эрчтэй хүчтэй ийм баг гаргаж чадна юм. За, өнөөдрийн одоо байгуулагч байгаа Эрдэнэт ерөнхий сайттай энэ баг ийм хүчтэй хямралаас гарах баг байгаасаа гэж одоо хүсэж байна. Хямрал бол удирдахчдыг сорж, шалгалт авч, тодруулж өгдөг. Тийм учраас манай энэ засгийн газар энэ багаас олон хүмүүс тодорч улс орныхаа хөгжилд одоо хөгжлийн энэ гацаа гаргаж улс орныхаа хөгжилд бодиттой одоо ийм өөрчлөлтүүдийг хийгээсэ гэж ингэж хүсэж байгаа юм аа. За, Монголын эдийн засагт одоо бид бол яг өс нөхцөл байдлыг бол бүгдээрээ сайн мэддэг, ойлгодог. Тэгвэл энд би бас хэлэх ёстой зүйл юу гэхээр энэ шинэ нөхцөл байдалд шинэ эдийн засгийн бодлогыг хэрэгжүүлэх юм шаардлага байгаа юм. Монголын эдийн засаг маш хүчтэй тийм төрийн зохицуултыг шаардаад байгаа. Төрийн зохицуултыг. Хүчтэй төрийн зохицуулттай төртөө улс өнөөдөр хөгжиж байна. Энийг бол одоо манай гишүүд бүгдээр ойлгож байгаа. Тэгэхээр бид эдийн засгийнхаа бүтц загварыг бол одоо бодох, өөрчлөх ийм шаардлага бол байна. Монгол улс жилд нэг 7-оос юу 8 их 80 төгрөг олно, төсөвтэй олно гэж ингэж одоо төлөвлөдөг. Бодит байдал дээр 7 их 80 төгрөг олдог. 1 их 80 төгрөгээр тасардаг. За, 2-5 жилийн хугацаанд бид ингээд тоосоод үсгээр нэг за хамгийн ихдээ 10 их 80 төгрөг олох ийм боломж байна. Тэгэхээр Монгол улсын цаашдын хэрэгцээ 20 их 80, 30 их 80, 50 их 80 төгрөг олох ийм шаардлага бол байна. Тэгэхээр бид энэ хөрөнгөлтийг одоо яаж бий болох вэ гэдгийг бодох хэрэгтэй. Тэгэхээр бид бүх зүйлээ хувьчилж хаад татвар аваад тийм хөрөнгөлтийг бий болох уу гэхээр ерөөсөө байхгүй.
За бат.